За, намайг Тулгаа гэдэг. Сайн байна уу? Намайг Азжаргал гэдэг. Намайг Гантлаг гэдэг. Сайн уу? Намайг Урин гэдэг. Намайг Чимка гэдэг. Мөнхцэцрэл. Намайг Энхтөрийн Цэлмэг гэдэг. Сайн байна уу? Намайг Номин гэдэг. Намайг Мөрөнбаяр гэдэг. Булган гэдэг. Намайг Анужин гэдэг. Мишель гэдэг. Одоо энэ 6 дахь жил нь байна. 2 жил болж байгаа. 4 сар болж байгаа. 8 сар. 6 сар болж байна. Тий, 8 орчим сар болж байна. Оо, хамгийн анх Подолк нь байгаа байдал нь таалагддаг. Нүд нь Би энэ аймар гоё санагдчихсан. Энэ аймар таалагдсан. Харц нь аягүй их таалагдчихсан. Спагетти. Спагетти. Цов. Тахианы махтай бургер. Шарсан тахиа. Удаатар. Саарал цэнхэр. Гүн цэнхэр. Улаан. Удаан улаан хар. Чернил ягаан ч шиг. Ер нь бас саарал. Саарал юм уу харал юм да. Дуртай өнгө нь бор өнгө. Бор өнгө. Shopee-гоос Levi's-ийн түрийвч авч өгч байсан. Юу, Instax-ийн нүүн кейс тэгээ нэг чихэр шоколадтай өгч байсан байх аа. Pandora-гаас нэг бугуйвч явуулаад тэгээд нэг дуртай Air Force-ын ер нь аймар их Air Force өмсдөг. Аа, Kobe-гийн гутлыг олоод өгч байсан. Яг Валентин гэхээр надад тийм цэцэг шоколад хамгийн түрүүнд толгойнд орж ирдэг. Тэгэхээр цэцэг шоколад авмаар байна. Хэрэгтэй юм л авч өгнө дөө. Сайн мэдэхгүй л. Төлөвлөөгүй шүү дээ. За, цүнх. Зураг зурж өгнө. Өөрийнх нь зориулаад авсан үн бэлэг л гоё. Гүүрчиг хараад байгаа. Тэрийг авч өгнө гэж бодож байгаа. Пүүз тэгээд шоколад авмаар байна. Өөрөө сонгоод нэг гоё юм авчих гэх нэг бэлгийн карт ч юм уу тиймэрхүү юм өгч юм уу гэж бодож байгаа. Principle of Jedi гэдэг ном байсан байх аа Star Wars-ын. Ном. Өдөржингөө цагийг хамт өнгөрүүлэх. Хос цамц. PlayStation. Захиалсан байгаа гутал. Яг хүссэн юм бол байхгүй. Би бас пүүз авч өгье гэж бодож байгаа. Тэгээд захиалсан байгаа. Ямар ч нөхцөлгүйгээр бие биенийг хайрлаж, хүндлэх, хамгаалах юм болов уу? Тэгэл юм болов. Халамж л юм даа. Хүндлэл тэгээд нэг нэгнээ ойлгох, дэмжих. Миний бодлоор хайр гэдэг нь яг л салхи шиг. Хоёр хүн биенийгээ ойлгохоо тэгээд хамт байх. Тэвчээр юм болов уу? Ямар ч шаардлагагүйгээр нэгэндээ хамгийн сайн сайхан бүхнийг мэдрүүлэхийг л хэлэх байх даа. Нэг нэгэндээ итгэх юм уу? Итгэл дээр л тогтоох.